too much. This is I love you too, Mommy. This is four. I love you too, Mommy. This is for you. Go dance. Go dance. I'm going to go dance. Mm-hmm. Энэ нэгээр өгүүлбэр зохиод хэрэгтэй үг энэсээ хараад тэгээ бичсэн. Яха сайн байна. Яаж энэ ерөөсөө бичгийг өөрөө санаачлагаараа миний охоо цаас аваад бичсэн тийм ээ. Нэштэй гоё зэрүүлээд ямар гоё юм хийж байгаа юм бэ миний. Яхан зорох дуртай, зорох бодох дуртай. Ном унших дуртай. Яхан өнөөдөр сая энийг бас бодсон. Тийм үнэ яхан жайгүй ордон бодсон шүү дээ. Эдүү дотоо гарахгүй сайхан бодсон тий. Сайн байна. Нях хэд настай лээ? Аюу. Чи юу алдсан юм бэ чи? Чи юу өмсцгий аюу? Аусаны пада. Эле харай ээж нь. Ардал нь харай. Чинд гэр өвцөө юм уу? Аа. Чи амар хат байгаа би. Чи ата юу чичаа? За баяртай. Бабай.